Муубаатар уруулад бол давшилт болоод Жимбатам соёр одоо их нохтлаад арж байна. Тэгээд одоо ингээд нээс явчихна. Ингээд энэ удаа бол бид ингээд хүл тавиад цагаан жогсоох нь. Учир нь бол цаана эсгэв л бид гаргасангүй. Одоо ингээд эсгэх хэмжээнд хүртэл ингээд энэ уралдааныхаа одоо цагаан ингээд одоо төнгөөрөө бол хамгийн сүүлийн цагааны тогтоосон юм. Одоо ингэж үндэ энэ адуу наадах бол одоо яг энэ ардын дунд тийм ба. Яг уулднаас тэгж уралдаан хийсэн бол их адуугийн ингэж өрөө эскэр үнд уралдаан болгосон бас их цөөхөн харагддаг тийм. Байхгүй шүү. Саянууд анхдугаарудаа. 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 Одоо чи энэ жирэм манайхны одоо уралдаанд бол юу шүү дээ. Өлмөн унах байж шүү дээ. Өлмөн унах чамар шүү дээ. Одоо бариа авлаад нохтохгүй юм барин дарж их юм чи унлаа гэж хаашин тавиа болчих. Тэгэхээр бидний нуудын гол тохируу суужвал дэмжиж яг өлмгийн нохтлоод авчираад ээжүүлэн гэдэг энэ бас одоо мөрөнгөч орно шүү дээ. Нэг дугуйны 3 хүнд бол одоо нэг сайн ургахсан байх хэрэгтэй тийм ба. Өөрийгөө ургалж авах хамгийн хамгийн түрүү сайн ургах маягаар байх хэрэгтэй. За дараа нь сайн ургалчсан байх хэрэгтэй. Жингэж одоо ургасан дараа энэ өлмгийн үржи ногтлж авах. Одоо хоёр сайн ирнэ шүү дээ. Энэ орно шүү дээ. Тэгвэл одоо бит хоёр өрөө ногтвол бит хоёр бол одоо нэг өдөр ордоо бие хоёрыг ногтлж дийлхгүй тийм ба. Тийм болохон 3 улаан бол нэг нэгээр юм бол ич чадал урам мэрэгжил. Дахиад дон хамтлчин. 3 улаан хамтлалтаа байх. Хамтлалтаа гарна шүү. Одоо нэг сайн итгэн. За нэг дуу. За энэ ургасан чинь бачиж морон сайд бууж ирчихээд одоо ир хамтж гин. За одоо энэ одоо энэ уяачаа одоо хүлэх өрөө хүлэх чинь бас тусгай тийм ойдл байдаг тийм ба? Тий. Энд чим бол яг уг ясаар нь юу гэж байна вэ? Яг одоо өндөр одоо өрөө хайрхын дээр баримжаагаар нь нэг жиг маяр уулын ингээд битүү ургачгаа хайдвал нэг гэж одоо маяр уул нөхөн дундуурн татаад одоо гарч ирсэндээ сэний чөөдөн доогор наруулаад одоо энэ суул байгаа хөлийг чинь одоо уяа тавила. Одоо ахтлах юм дүр авчих. За ингээд 1 дугаар дугааных нь одоо уралдаан төгсгөлээ. Төгсөө. Одоо 2 дугаар дугаал эхэлсэн. Чи одоо хэрэгтэй байгаа чанаа цагаан адуугийн хамгаалж үржүүлэх горшоо жилийнх одоо ургалж байна. За өрөөг нь тогтоод авлаа. Ургалаад авлаа. За итгэж байна. За хамжиг усуудан буулаа эхлээд. За урлаа. Баатар чулууг үегээд үрж гин. Одоо бариад тогтлаад авлаа дараа авлаа. Ся. Ся. А ачлаа давлаа. Тэгээ морины ачлах сүрэв төшөн. Өмнө хулахгүй төгнөөсөн дарж ягаад тэгэл одоо бүх юм хийчих чинь шүү дээ. Манайхан нар бол одоо хий ачаа гэдэг юм хийчих чинь шүү дээ. Тэгээд өмөөлөөс нь тэг ачаа хийчих. Амрах юм байна. Энэ одоо адуу наадах чим бол бас энэ сайн бохчоо цолгорох юм. Хой. Хамгийн нэг чухал өгчл болж байна тийм үү? Энд ч одоо энэ яг зүгээр нэг бүхчүүдийн тавжил бүхчүүдтэйгээ мэлсэр нэг өвөж ингээд малтай ингээд очиод одоо ингээд зурх өдр мал ямар чиний өвөг ингээд бас нэг жилийн бас тамирын өдөр гэж хэлж болно шээний. Чи одоо энэний хулгай хөл доногдохгүй бас энэс дээлж одоо гарах чинь бас мөлен шалангай гурч орно шүү дээ. За их хэл хөллөө. За 3 дугаар дугуйнх нь энэ одоо за бодог бууч энэ одоо муухай үдмэн цагаа дөгийг хамгаалах горшоожлоо. Тэгээд сайхан тэр морин яг толгон дөвөр нь гарсан чи харагдаж байна. Энэ өндөр жалуу чи түрүүний тэр 1 дугаар дугайланд ургалжсэн муу батар гэх тэрний дүү муу төмөрөө гэж. Тэгвэл чи одоо гүч идэлтэй. Их сая тэр мориныг ачиж аваа доорноор авчихлаа шүү. Чи одоо өөр нэг жихэн бий бэлдэр баг нэнгэ орсон мөлийн морины доор орхом дас энэ гэмтэж мэдэн шít. Гүвжийн жалуу хамаатгүй ночилдлээ. Энэ одоо ер нь манай энэ зүүн буй энэ бас нортой ойлтгалаар сайна жалуу. Их амархан ойч олдоо да. Энэ ч одоо энэ сайхан нэг ойч олж хаад энэ хурлааны дөрмөөр энэ тогсон газарт нь авчирч бас хулж ийн. За бас хурлаан бараа 3 дугаар долон бараасаа. 3 дугаарлан урлаад орлаа. Тий. Та 4 дугаар дугаал нь орж ирэх гэж байна. За нэ 6-аас өчгөл үл энэ ургач наруудын ураг ягнаг эй шугыд орцсон чи бодогдолж энэ да. Өнөөдөр уурлаач их хэр бараг гэжнэ. Энэ одоо бүр энэ тэгэхээр нийгмигээр оролцчих учраас ана бусад одоо ирсэн уурлаач мал хараад л жогсон шүү. Энэ дотор орох эрхэм бэл байхгүй. Тэр нийгмилгийн 3-3 үнэл орж ургалж ихасар. Тэгэ тэр нь жогсож байгаа нүд ичэд бас их одоо их сагсан маягтай байж л үү. Би ерөө ургалсан бэл гэсэн шүү одоо. За 4 дугаар дуулынхын дараа орлоо. За тэр нөхтө авсан нь гүйж ина цаашаараас нь тогтлохоор гүйж ин. Баг хаврын цаг тооцохтой байна. Тий. Энэ олон морд адууд гэлтэхээр.
За уралж. Тогтоодовла. За хүрлээ. Гүй чи надаа нэг хамч хүн нэрээгүй байна надаа. Гурав байдгийг нэгэн буула. Энэ одоо өмнөг энэ өрөөтэй нөтлөх нь хүч чадал хэрэглэх тал дараа нь бүхчүүдийн хоорондоо барилж явах таарч бол ямар байна вэ? Хөө адилгүй шүү. Одоо бүхчүүд бол нэг нэгнээ мэдх юм чинь лав одоо нэг нөө өшгөл хийчихгүй шүү. Энд морь гэдэг чинь өвгөө хаан өрвөл өшгөл хийд мэднэ гэн элмэг цанг догшин нь хажиж бас мэднэ. Клем бол энэ бас мөлэн. Эртх том дэн байх хэрэгтэй. Дэн байх хэрэгтэй. Хурцан байх хэрэгтэй тийм үү? Шалмгаагүй л. За. Одоо очивол нэг жинэ. Энэ энэ горын жин гүчтэй л нөгөө төрүүний эддээ бас чага хүрийж чинь аа. Тамих шиг юм яа. Тэр яха уугаа шатар арт мартхын. Аа за. Дараасаа тата тэр хөл мөлч одоо халууд арт чишээ яаж болчих юм бэ? Тэгэд гурван хүн хамтраад дарчих болоос. Яг нэг. Гэян энэ гурав. Арич бас үсгэлэх тэнхээгүй болчихно аа. Энэ гурав чинь бас одоо гээд тэр дөрв жил үү да. Яг нэгэн ургалцгаа бат.